За хамтдаа төр залбирцгаая. Биднийг хайрладаг ариун инэрэнгүй Тэнгэр дуршигч бидний Бурхан Аав минь, бид Бурханаас холдон гим нүгэл дотор байх үед биднийг өрөвдөн, бид Бурханыг мэдэхгүй байх үед Эзэн Есүс бидний авах ёстой хараал ба шийтгэлийг өмнөөс минь авч Эзний үхэж урсгасан тэр үнэт цусаар бидний гмийг мөнхөд угааж дахин шүүлт ба хараалыг авахгүй болгосон тэр агуу нэгүсэлд талархаж байна. Биднэр дамжуулан агуу нэгүслээ ухааруулан итгүүлсэн Эзэн минь, бидэнд мөнхийн ам ба найдварыг өгч энэ газар дээр амьдрах хугацаанд ч үргэлж бидэнтэй хамт байна. Эзний үг ба ариун сүнсний хүчээр удирдан хамгаалдаг нэгүсэл талархаж байна. Энэ цагт эзний үнэт цусаар золигдон аврагдсан бид эзний өмнө хамт цуглан эзний агуу хайр ба нэгүслийг магтан эзний үгнээс суралцсан эзэн хамт байдаг ариун сүрэг дотор нөхөрлүүлж байгаад талархаж байна. Бидний хүн нэг бүрийг анхааран харж Бурхны энэрэнгүй хүчирхэг мутраараа зууран барьж бид Бурхны хүүхдийн хувьд бүрэн төгс болгож бид үлдсэн амьдралаа Бурханд бүрэн дүүрэн алдрыг өргөхөд мөн Бурхны ариун хүслийг биелүүлэхэд удирдах өгөөрэй. Бидний дунд одоо ч Бурхны хайрыг үннээр ухаараагүй сүнс байгаа бол сэтгэлийг нээж тэр агуу гайхамшигт Бурхны нэгүслийг ухааран итгэж мөнхийн ам ба найдварыг олоход нь туслаарай. Улс даяар байгаа манай чуулганууд, дэлхийн бүхий чуулганууд хэцүү бэрхшээл дунд итгэлээ сахин буй бүхий л ахан дүүс дунд эзэн та илүү агуугаар ажиллаа явуулан төгсгөлийн үед илүү олон сүнснүүд аврагдан Бурхан танд агуу баяр хөөр алдарсуу болоосой гэж хүсэж байна. Энэ ертөнц өдрөөс өдөрт өвмэн самуунтай болж гим нүглээр дүүрч байна. Бурхны тусламж ба удирдлага үгүй бол бид хизээд гим нүгэл унахаас аргагүй билээ. Эзэн энэрэнгүй хүчрхэг мутраараа зууран барьж өгөөрэй. Бид ертөнцийн гим нүгэлд живэхгүй байхад Бурхны ариун хүүхдийн хувьд бүрэн дуулууртай амьдрахад удирдан хамгаалж өгөөрэй. Зохистой цагт хэрэгтэй үгийг өгч бидний хийх ёстой замыг зааж өгдөг эзэн минь. Энэ цагт ч бидэнд харуулахыг хүссэн эзний үг, эзний ариун хүслийг мэдэхэд туслаарай. Бидний эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. Магтан дуу сонсцгоё. 기도의 Магтан дуу дахиад сонссон бол сайхан байсан. Хурдан дуусчлаа. За Библиэс харцгаая. Галат 2:2-оос харцгаая. Галат 2-ын Галат 2-ын 21 ишлэл байна. Бүгдээр хамт уншъя. Амьд байгаа нь би биш, харин миний дотор амьдардаг Христ юм. Идүүгээ махбоддоо миний амьдарч байгаа нь намайг хайрлаж миний төлөө өөрийгөө өргөсөн Бурхны хүүд итгэх итгэлээр амьдарч байгаа хэрэг юм. За эзний өдрийн өглөө үргэлжлүүлэн эзэн дотор оршдог амьдрал гэдэг сэдвээр үгээс дамжуулж байна. Тэгэхээр дахин төрсөн аврагдсан Христ итгэгч хүний энэ үлдсэн итгэлийн амьдрал нь нэг үгээр хэлбэл эзэн дотор оршдог амьдрал гэж хэлж болно. Аврагдаагүй хүн бол эзнээс гадна байгаа хүмүүс. Бурхантай хабаарлгүй амьдрахыг хэлж байна. Бид нэр бол эзэн дотор эзний ам ба нэгүсэл бас үг ариун сүнс дотор нь эзний хамгаалалт, захирамж ба удирдлагыг нь авч амьдарч байгаа учраас эзэн дотор оршдог амьдрал гэж хэлж болж байгаа юм аа. За одоо Библиэс суралцсангаа би үнэхээр эзэн дотор байна уу? Аль эсвэл эзнээс одоо хүртэл гадуур байна уу? Эзэн дотор аврагдсан бол та нар миний дотор, би та нарын дотор байхыг та нар мэдэх болно. Иохан 14-ийн 20 дээр аврагдсан хүн бол эзэн миний дотор, би эзэн дотор, эзэнтэй холбоотой байхыг хэлж байгаа юм. Энэ бол зөвхөн Библиэлд гараад зогсчдаг, сэтгэлд маань, амьдралд маань гарч ирэхгүй байх юм бол эзэнтэй ямар ч хамааралгүй байна гэсэн үг. Би үнэхээр эзэн дотор байж, эзэн миний дотор байж, миний бүхий л амьдрал Бурхны хамгаалалт, захирамж, удирдлага дотор амьдарч байгаа юу? Тийм бүр бат сэтгэлийг тех хэрэгтэй. Библийн үгийг суралцсангаа, тийм ээ. Димээс бүр илүү хичээнгүйлэн залбиран Бурхны нэгүслийг хүсэн тэмүүлж Бурхны хүслийн дагуу амьдрах үед эзэн миний дотор оршин, би эзэн дотор амьдарч байна гэх тэрхүү үнэн өөрийнхөө сэтгэлд амьдрал дотор яг бодитойгоор биелж байгааг өөрсдийн биеэр мэдрэх хэрэгтэй. За сая уншсан үг нь Илч Паул Галаат чуулганы анхан дүүс нарт явуулсан тэр үгэн дотор байна. Их олон үгийг Илч Паул өөрийнхөө зүрх сэтгэлд, өөрийнхөө амьдралд яг туулсан зүйлсүүдээ бичсэн байгаа. За тэнд дунд би гэж гарч байгаа. 19-ийн төгсгөл дээр энэ үгийг бичсэн Илч Паул тийм ээ. Өөрийгөө хэлж байгаа. Христтэй хамт цовдлогдсон. Илч Паул хизээ Христтэй хамт цовдлогдож байсан билээ. Есүс загалмай дээр үхэн дахин амьсны дараа сайн мэдээ ирч хүчтэй харагдаж байх үед Паул тэр үед нэр нь бол Саул байсан. Израилийн анхны хаан гарч ирсэн Биньямин овог. За нэр нь бас анхны хааныхаа нэрийг аваад Саул байсан баг. Саул гэдэг нь агуу гэсэн утгатай. Яг бодитоор бол Саул хуулийг чандлан сахидаг, бурханд хичээл зүтгэлтэй хүн гэж хэлж байгаа. Үнэхээр хичээл зүтгэлтэй байсан учраас Есүст итгэдэг хүмүүсийг хавчих нь бурхны төлөөх юм а гэж бодож байсан байгаа юм. Яагаад тэгсэн бэ гэхээр Саулын дээр амьдарч байсан газар бол Ромын нутаг дэвсгэрт хамаардаг Килик, Тарс. За Ромын тэр иргэшил дотор нь байгаа тийм газар юм аа. Тийм учраас тэрээр төрөлхөөсөө Ромын иргэншилтэй байсан гэж байна. За мөн Гамалиелийн удирдлага дор хуулийн эрдэм мэдлэг суралцсан. Гамалиел гэдэг нь бүхий л израильчуудын их шүтэн биширдэг рабби байсан байна. Тэр хүний доор тусгаалan суралцсан хүн байна. За тиймээс тэрээр иргэний харьяаллын хувьд ч за түүний дараа нь өөрийнхөө сурж авсан тэр мэдлэг, хууль сахих тэр тал дээрээ ч маш онцгой хүн гэж бас өөрийгөө ч хэлж байсан баг. За гэтэл за Ромын тэр иргэшээлийг нь эсэргүүцээд загалмай дээр цовдлогдсон үхсэн Есүс гэдэг хүн байна. Тэр хүнийг Христ гэдэг маш тийм муу хүмүүс гарч ирлээ гэсэн тухай сонсож байгаа юм. За энэ Саул Есүсийг амьд байх үед нь яг бодитоор харж ирсэн удаа байгаагүй юм шиг байгаа юм. Их хол тэр Ромын нутаг дэвсгэр дээр амьдарч исэн учраас тийм бах. Гэхдээ сонсоод үзтэл нэг мужааны хүү Есүс гэдэг нэг залуу загалмай дээр цовдлогдож үхээд гэтэл тэр хүнийг Христ гэдэг Месиа гэж байгаа. Одоо маш тийм эмх замбраагүй тэр олон хүмүүс тийм этгээдүүд гарч ирлээ. Тэгээ бүр үе олноороо дагаж байна. За энэ тухай сонссон байна. За тийм учраас ийм хүн гэж бас байдаг аа. Бүгдийг нь одоо хороох ёстой гэдэл. Бурхан хандсан хичээл зүтгэл байхгүй юу? За тиймээс Стефан ахлагч ариун сүнсээр дүүрээд сайн мэдээг тарааж явах үед Стефан ахлагчийг хорооцгоё гэж шийдэх үед нь хамтдаа оролцсон бахна. Тэгээд Стефаныг чулуугаар цохиж алхад тэр хүмүүсийн хувцсыг сахиж байсан гэж байгаа. Хувцсыг сахина гэдэг чинь тэр хүмүүстэй хамт байна, тусалж байна гэсэн үг. Үүгээр зогсохгүй. За хаач байсан бай энэ Есүст итгэдэг хүмүүсийг барьж аваад шоронд хорий, хороо гэдэл. Энийг Бурхны төлөө хичээл зүтгэл гэж бодсон байгаа юм. Тиймээс Израилийн тэр тахилч нарын онцгой зөвшөөрлийг нь аваад Дамаск гэж байгаа. Одоо бол Дамаскус гэдэг. За тэнд Есүст итгэдэг олон хүмүүс байна гэдгийг сонсоод тахилч нараас эрх мэдлийг нь аваад тэгээд олон хүмүүсийг хүчлэн дайчлаад Дамаск руу явж байсан байгаа. Энэ Дамаскад Есүст итгэдэг хүмүүсийг том жижиггүй барьж аваад бүгдийг нь шоронд хорно тэгж явсан. Гэтэл Дамаск руу ойртон ирэх үед гинт нарнаас илүү тод гэрэл тэр өдрийн цагаар штэ. Тийм хурц гэрэл тусаад бүх хүн тэр үед гайхацгаасан байгаа юм. Нарнаас ч илүү хурц гэрэл өөрсдийнх нь өмнө гинт гараад ирэхээр нь дээрээс нь тэр дотроос дуу хоолой сонсогдсон. Саул гэсэн түүний өмнө бүр хөсөр унсан гэж байгаа шүү дээ. Саулаа, Саулаа, чи юунд намайг авчина вэ? Тэнгэрээс нь дуу хоолой сонсогдсон байна. Тэгэл Саул, эзэн та хэн бэ? Чиний хавчаад буй Есүс би байгаа юм. Юунд чи намайг авчина вэ? Хатгуурын өдөөс өшөөлөх нь чамд бэрх байхгүй. Тэр хойно нь тийм өргөс байж ба хатгуур байж байна. Тийшээ өшөглөөд бай. Тэгвэл хөлчин л гимтэн үсттэй. Чийл зовно гэж хэлж байгаа. За тэр цаг үед Саул мөн нүдэн жигсэн хархаа болсон байгаа юм. Үнэхээр хурц гэрэл харсан учраас ч тэр үү сохор болсон гэж байгаа. Тэгээд хүмүүсээр хөтлүүлээд Дамаскд очиод 3 өдөр юу ч идээгүй. Тэгээд миний хавчиж байсан Есүс үнэхээр Христ юм бах та. Чиний хавчаад буй Есүс гэж хэлсэн шүү дээ. Гэтэл тэр нь Дамаскд бас Анания гэдэг хүн байсан. Тэгэхээр Үйлс ном дээр гарч байгаа Анания нэр нь адилхан ч өөр хүн байгаа юм. Үйлс 5 дээр гарч байгаа. Бурхан айлдахдаа за тэнд ийм Саул гэдэг хүн байж байгаа. Тийш очоод эзэн Есүсийн нэрээр түүнд баптизм хүртээж за үгийг дамжуулаа гэж хэлсэн. Гэтэл Анания Тэр хүн чинь Есүс итгэдэг хүмүүсийг барихын тулд эрх мэдлийг аваад Есүсийг хавчдаг тийм хүн шүү дээ. За тэгсэн би тэр хүнийг онцгойлон сонгосон. Тэрээр цаашдаа миний нэрийн төлөө ямар их зовох учиртайг нь чи очиж хэлэх хэрэгтэй. За ингээд Анания эзний илгээлтийг нь аван Саулын байгаа газарт нь хайж очсон байна. Ирэх замд чинь чамд үзэгдсэн эзэн Есүс чамайг хараатай болгож байна. За ингэтэл гинт нүднээс нь хайрс мэт зүйл унаад хараатай болсон баг. Одоо босон эзэн Есүсийн нэрээр баптизм мөрдөж гим нүглээ угаалгаа. За тиймээс энэ Саул өөрийнхөө хавчиж байсан Есүсийг Христ гэдгийг нь мэдээд нүдэн дахин нээгдэж одоо бол шинэ ертөнц харагдаж эхэлж байгаа юм. Есүс бол Бурхны хүү Месиа Христ юм байна. Есүс загалмай дээр үхэн дахин амьсан нь хүний гим нүглийг золсон хэрэг байна. Одоо энэ сайн мэдээд харагдаж байгаа газарт би чамайг онцгой сав болгон хэрэглэнэ. Харин үндэстний элч болгоно. Энэ үеэс ахуулан элч Паул сайн мэдээг хавчигч биш, сайн мэдээг тараагч болсон байгаа. Тэгэхээр Есүс Христ гэж тарааж эхлэнгүүд евдээчүүд хараад Есүст итгэдэг хүмүүсийг барина гэд явсан байтал өөрөө хүртэл Есүст итгээд явж байна. За тиймээс энэ евдээчүүд Саулыг хороох гэж оролдсон байна. Ингээд Христэд итгэгч нар Дамаскд тэр шөнө нь орой болох юм бол цайзын үд хаалгыг нь түгждэг. За гэтэл сагсан дотор Паулыг суулгаж байгаад за тэр цайзын гадна гарах, хотын гадна гаргасан гэсэн. Тэгээд амьд мэнд гарсан. Тэгээ хичнээн хайгаад Саулыг барих аргагүй болсон байна. Түүний дараа Бурхан энэ Саулыг Арабид аваачиж байгаад хэсэг хугацаанд бэлтгэсэн байдаг. Харин үндэстний элч болгож хуучин гэрээний үед Израилийн иш үзүүлэгч нар дунд Мосе бол хамгийн гайхалтай иш үзүүлэгч байсан тийм ээ. Мосе Израилийн ард түмнийг Египтийн 400 жилийн боолчлолоос нь гаргаад зогсохгүй Канаан хүртэлх 40 жилийн хугацаанд удирдсан. Бурхан түүгээр дамжуулан маш олон гайхамшгуудаа харуулж бас өөрийнхөө үгийг Израильд дамжуулж байсан байна. Тэгээ Мосе Эхлэл, Гэтлэл, Леви, Тооллого, Дэд хууль гээд хуучин гэрээний эхний 5 номыг бичсэн байна. Шинэ гэрээний үед хамгийн гайхалтай элч Есүсийн 12 шав байгаа. Гэхдээ түүнээс илүүтэйгээр за энэ онцгойгоор сонгогдсон Саул гэж байгаа. Саулыг аврагдсаны дараа Паул гэж нэрийгээ сольсон тийм ээ. Саул бол ангуу гэсэн утгатай. За Израилийн хааны нэрийг авсан байна. Жохон бардам нэр юм. А Паул гэдэг нь өчүүхэн гэсэн утгатай. За гэтэл элч Паул шинэ гэрээний 27 номны 14-ийг нь бичсэн. Гайхалтай байгаа зү. Мэдээж ариун сүнсний дүүрлээр бичсэн. Өөрийнхөө дур зоргоороо бичсэн юм биш. За тэр номнуудын ихэнх нь сайн мэдээ тараагдаж очисон тэр олон чуулгануудад зориулсан загтал болсон байна. За ингээд сайн мэдээ тарааж байгаад хамгийн сүүлд нь тэрээр очиж сайн мэдээ тараахыг хүссэн газар бол Ром байсан. Ром бол бүх ертөнцийн зам Ромоор дамждаг гэдэг тэр цаг үеийн Ромд сайн мэдээ тараавал Ромын иргэшилд байдаг бүхий л газарт сайн мэдээ хурдан тараагдана гэж бодсон учраас за мэдээж хүчирхэг тийм улс боловч Ромд очоод сайн мэдээ тараах юмсан гэдгийг чин сэтгэлээсээ хүссэн байгаа юм. Тэрээр явахдаа юудэчүүдийн за элч Паулыг их онцгой нүгэлтэй гэдэл одоо хэрэг тохоод Ромоос томилогдон ирсэн Агрип хааны өмнө за тэр гимт хэргийг нь хэрэг тохоод түүнийг хороох гэж оролдсон байна. Тэгээд Паулыг бүр тэнд занчуулъя Ташуурдуулъя гэж утсан байгаа. Гэтэл Паул хэлэхдээ Ром хүн намайг шүүхгүйгээр ташуурдах нь уу гэсэн. Ром хүн, Ромын иргэн. Ромын иргэн гэхээр бүр гайхацгаадаг. Ром хүнд бол хамаагүй хурж болдоггүй. Яг баттай. За тэр гэмт хэрэг нь батлагдахгүй бол түүнээс өмнө цогчиж занчиж болохгүй. Энэ Ромын иргэн, Ромын Цэзар хаанд дав заалдах юм бол Цэзар өөрийн биеэр шүүх ёстой байдаг. Тэгэхээр энэ Ром хүний онцгой эрх юм аа. Ром хүн гэдэг тэр үгийг сонсоод үнэхээр гайхацгаасан байна. Паулыг тийм цогхох гэж байсан шүү дээ. Тийм учраас бүр балархшаахсан байгаа юм. Чи үнэхээр Ромын иргэн юм уу гэсэн. Би төрхөөсөө Ромын иргэн. Харахад бол юудэ хүн байдаг. Гэтэл Ромын иргэн шилтэй байгаа юм. Паулыг шүүж байсан тэр Ром хүн тийм ээ. Би энэхүү иргэний эрхийг их мөнгөөр олж авсан. Тэгэхээр энэ иргэний эрхийг мөнгөөр авдаг байсан байгааз. Тэгсэн би төрхтөө л байсан гэсэн. Би бол оригинал юм аа. Тэгэхээр мөнгө өгөөд иргэний эрхийг авахснаас төрхөөсөө иргэний эрхтэй байна гэдэг нь илүү хүчрхэг байна тийм ээ. Би Цэзарт давж заалдна гэж хэлсэн байгаа. За Цэзрийн өмнө очин дал заалдна гингүүд яг ч аргагүй түүнийг Ром руу авч явах болж байгаа юм. Гэтэл шүүхтгэр явах нь зорилго биш ээ. За энэ цэргүүд бас тэр Цэзрийн өмнө очих хүртэл Ромын цэргүүд түүнийг хамгаалдаг. Маш олон цэргүүд. Хинч түүнд хүрхийн аргагүй тэгэж хамгаалсан байна. За тиймээс хоригдол болоод шүүхтгэр тийшээ явж байгаа боловч Элч Паулын зорилго бол сайн мэдээ тараах. Бурхан ийм аргаар Ромд сайн мэдээ тараахаар илгээсэн байна. За тиймээс тэнд очиод 2 жилийн хугацаанд шоронд байсан. За гэрийн хорионд байсан тийм ээ. За тийм учраас тодорхой хэмжээний эрх чөлөө өгөгдсөн байна. Тэгээ хөлсний байрандаа байж гэрийн хорионд байхдаа бас өөрийгөө шүүлгэж байгаа юм. Гэхдээ Паул тэнд өглөөнөөс орой болтол сайн мэдээг тарааж эхэлсэн байгаа. Гэрийн хорионд байгаа шүү дээ. За тэгээд эц төгсгөлд нь Ромын эрх мэдлийн өмнө очиод цаазын ял авсан. За би Ромд очиод Элч Паулын хоригдож байсан газар дор шоронд очиж үзсэн. За тэр дээгүүрээ тийм төмөр тортой. За тэгээд газар дор байдаг. Одоо тэр хөөгц мөгөн зөрүүл үнэртсэн хулган огтон гүйсэн тийм газар дор шорон байдаг. Тэнд хамгийн сүүлд Элч Паул за хоолоогоо хэрчүүлсэн гэж байгаа. Толгойг нь тасцсан. Толгой нь тэр хүртэл өнгөрсөн гэж нөгөө хэлж байсан байгаа. За ямар ч байсан тэрээр ийхүү ариун үхлээр үхсэн. Гэтэл бодох үед тийм ээ Ром руу сайн мэдээ тараахаар явж байгаа юм. За жоохон эрх чөлөөтэйгээр сайн мэдээ тараахаар зөвшөөрж болоогүй юм бах та. Бүр илүү өргөн тэр Европт сайн мэдээ тараахаар очиход тэр Паулын бүр чин сэтгэлийн хүсэл шүү дээ. Тэгвэл нэг жоохон амьд үлдээгээд сайн мэдээ тараахаар зөвшөөрж болохгүй байсан юм бах та. Заавал үхүүлэх ёстой байсан юм бах та гэж бодсон. Бурхан зөвшөөрөхгүй бол хэн ч түүнийг хороож чадахгүй шүү дээ. Гэтэл яагаад тэгсэн бол Элч Паул Ромд 2 жил сайн мэдээ тараасан. Энэ шинэ гэрээний 2000 жилийн сайн мэдээний эмхтгэлэн гэж хэлж болно. Тиймээс энэ шинэ гэрээний үе энэ 2000 жилийн хугацаанд эзний сайн мэдээ олон зовлон хавчлага дунд өдийг хүртэл сайн мэдээ тараагдаж ирсэн тийм үү? За мөн Элч Паулын бичсэн шинэ гэрээний 14 номноос илүүтэйгээр за мэдээж өөр шавьуд ч гэсэн Библиэс бичсэн тийм ээ. Тэр 27 номны талаас илүүг нь Элч Паул бичсэн байна. За Элч Паулын сайн мэдээ тарааж байгаад авсан зовлон байгаа тийм үү? Амар тайван байдал донд сайн мэдээ тараас нэг ч хүн байхгүй. Нэг ч удаа байхгүй. 2 дугаар Коринт 11 дээр харах юм бол хоригдсноороо ч илүү бөгөөд тоо томшгой занчуулж 5 удаа 39 ташуурдуулсан. Тэгэхээр 40 удаа биш тийм ээ? Нэгийг хасаа 39. 40 удаа ташууртах нь үнэхээр хэрцгий гэж бодоод нэгийг хассан байгаа юм. Тэгээд 39 удаа. Тэгээд тэр аимшигтай ташуурдалтыг 5 удаа ташуурдуулсан. Саваагаар гурвантаа занчсан гэж байгаа. Энэ саваа гэдэг бол үнэхээр одоо аимшигтай. Үхчиж болно. Тийм ээ? Одоо бараг л нөгөө тийм ээ одоо сүхрүүлж байгаад тэр одоо хойшоо ар нуруур нь өг зөг рүү нь цогтөг. Тэгж бодож байна. Тэгээ буруутах юм бол үхэн шүү дээ. 3 удаа занчуулсан гэж. Гол усны аюул, дээрэмчдийн аюул, овог нэгтний аюул, харийнхны аюул, хот дах аюул, цөл дэх аюул, хуурамч ах дүүсийн аюул. Энэ аюул гэж байна тийм ээ. Далай тэнгизд үхэх шахсан ч гэж байна. Дээрээс нь ноорл нүцгэрэл гэсэн. Нүцгэн байсан гэж байна. Дутуу нойр үлдэх гэж байгаа тийм ээ. Үлсэх бол одоо тоо томшгүй олуудаа байсан. Унтаж чадахгүй, даарч хөрж хүнсээр хомсдож байсан. Янз бүрийн зовлон эдэлсэн гэж. Тэгэхээр бурхан хамт байгаа бол яагаад тийм зовлон байгаа вэ? Илч Паул шоронд хоригдоод ташуурдуулаад байж байна. Тэгвэл шүн бурхан гарч ирээ Паулаа зоригтой бай. Чи үхэхгүй ээ. Гэхдээ бурхан минь ээ, та хамгаалах юм бол намайг шоронд орохоос өмнө туслахгүй яасан юм бэ? Аль хэдийн зодуулж ташуурдуулсны дараа тэгтэл Паулаа битгий ээ. Чи үхэхгүй ээ. Чи Ром руу хүртэл очин сайн мэдээг тараа. Сонин байгаа үст тэ. Тэгэхээр энэ зовлон бурхны зөвшөөрсөн зовлон юм. Илч Паулын амьдрал бол бүхий л Христэд итгэгч хүмүүсийн дүр нь юм аа. 1-р Коринт 11-ийн 1 дээр би Христийг дуурайд ихэн адил та нар ч намайг дуурай. Тэгэхээр энэ шавнар нь Есүсээс бидэнд бурхан эцгээ харуулаач ээ. Тэгвэл одоо их сайхан байна гэсэн. Гэтэл намайг харж байгаа нь эцгийг харж байгаа хэрэг. Юун та нар эцгийгээ харуулаач гинвэ? Энэ юу гэсэн үг вэ? Хэн ч бурхныг харах аргагүй. Бурхны тэр дүр төрхөөр Есүс байгаа шүү дээ. Есүс бол бурхны хүн болгон харуулж байгаа юм. Тэгэхээр Есүсийн үг бол бурхны үг. Есүсээр дамжуулан бурхны хайр илчлэгдэж, үхсэн нэгнийг амьлуулан, уйман өвчтөйг цэвэрлэж тэр 5,000 хүннийг ололсон байна. Далайн давлгааг намжаасан байна. Тэгэхээр энэ талхыг тул тухайн цаг үед харах юм бол тариагаа тарина. За дээрээс нь цайруулна, үрийг нь авж байгаа, түүнийгээ тэрэмдэж нунтаглаад тэгээ талхаа их өстой үсттэй. За тэгэж хийдэг. Харин бурхны хувьд ямар вэ? Тийм үйл явц хэрэгтэй юу? Шууд л хийчих болно шүү дээ. Тэр тийм хачин жигтэй зүйл байх уу? Бурхан түүнээс ч илүү хийж чадна шүү дээ. Есүс энэ чулуунаас бурхан Авраамд үр удмыг босгож чадна гэсэн. Бузар сүнсний хэлснээр энэ чулууг талах болгоо гэсэн тийм ээ. Чадан штэ. Хийгээгүй л واخгүй юу? Бузар сүнс сорж байхад хийж болохгүй үстэй. Есүс бол бурхантай адил нэг юм аа. За тэр далайн давлгаа үүсэн, завин хөмрөг шахсан. Шавнар нь айсандаа эзэн минь ээ бид нар үхэх нэ гэсэн байгаа. Гэтэл юун та нар айн вэ? Есүс тэр завинд суугаад хитэг дээр нунтаж байсан гэж байгаа юм. Яагаад гэвэл Есүс бидэнтэй адилхан биетэй учраас үнэхээр их ядраад. За тэр Галил нууран дээр тэр завин дээр байхдаа унтсан, нойрссон гэж байгаа. За би бас энэ Галил нуур руу 2 удаа очиж үзсэн. Би Галил нуур дээр бас 20 юудэ пасторт үг орж байсан байгаа. Түүхэндээ хамгийн богинохон сургаал байсан. За тэгээд хамгийн анх очих үед тэр нууран дээр гинт далайн давлгаа босч эхэлсэн баг. Яахлаараа нуур давлгаалдаг үлээ гэж бодсон. Тэгсэн хойд зүгт нь Хермон уул байдаг. Тэр Хермон уулын завсраар салхилдаг байгаа юм. Тэнгүүд энэ Галилийн нуур тэр чигээрээ өндөр давлгаа үүсдэг байгаа. Тэгээ тэр үед ямар ч зав онгоц гарч чаддаггүй гэсэн байна. За тэгээд наашаага буцаа гараад ирсэн чинь нэрэг дээр нь Петрийн загас гэж байж идэг. Нэг хамттай ч биш л те. За яг хуу тэгээд нэг дурсгал юм гээд авсан байгаа. Тэгээ би тэр давлгааг хараад их гайхсан. Ямар ч зав тийш явдаггүй гэж. Есүс тэр давлгаа үүсэх үед далайн давлгаа салхийг намж гисэн байгаа юм. Гэтэл түүний тиймхүү айлтгад давлгаанч намжсан, салхинж зогссон. Тэгээ шавн дээр байсан, завин дээр байсан шавнар нь, тийм ээ, гайхацгаан. Тэр хэн болоо далайн давлгаа салхи хүртэл түүн дуулууртай байдаг үлээ. Одоохондоо хэн гэдгийг мдээгүй байгаа юм. Тэгэхээр тэнгэр газрыг бүтээсэн бүтээгчүүд. Тэр Есүс хэлэхдээ би тэднийг дуутахад тэд хамтдаа зогсноо гэж хэлсэн байна. Би тэднийг дуутахад тэд хамтдаа зогсдгоо. Сансар огторгуу тэр чигээрээ зогсох болно. Тэрээр ханаа бурхан юм аа. Гэтэл бурхан болох тэрээр хүний биеэр ирээд яг л хүнтэй адилхан 30 жилийн турш тэр ядуу мужааны хүү болон өссөн баг. 3 жил хагасын турш тэрээр өөрийнхөө үйл хэргийг эхлүүлсэн байдаг. Гайхамшигаа бүтээж харуулсан. Ямар их зовлон амссан бэ? Тиймээс Еврей 5 дээр тэрээр хүүн байсан хэрн зовсон зүйлсээсээ дуулууртай чанарт суралцсан. Тэр төгс болгогдсноороо гэсэн. Тэр бурхны хүү мөртлөө Есүс ямар их зовлон амссан бэлээ? Тэр зовлон авснараа бид нарыг аврагч эзнийхээ тулд төгс болсон гэж байгаа юм. Еврей 2:10 дээр харах юм бол олон хөвгүүд гэсэн байгаа. Тэр Есүс цорын ганц хүүн үхснээр олон хөвгүүдийг цог жавхланд авчрахтаа авралын эхлүүлэгчийг зовлонгоор төгс болгох нь түүнд зохистой байжээ. Тэгэхээр энэ авралын эхлүүлэгч зовлон авснараа төгс болсон, зохистой байсан гэж. Есүс ямар их зовлон авсан бэлээ? Тийм ээ? Бурхантай хамт байдаг, бурхантай адил тэгш нэгэн мөртлөө яагаад зовсон бол? Илч Паул бурхан түүнийг харин үндэсний илч болгон босгоод шинэ гэрээний 14 номыг бичүүлэн бурхны ариун сүнсний хүч чадлаар хамт байсан. Гэтэл Паул яагаад тэгэж зовсон бэ? Ноорл нүцгэрэл, өлдөл цангал, даарл хөрөл. Тийм ээ? Галат 6:17 дээр би биедээ Есүсийн оромнуудтай гэсэн. Энэ ором гэдэг чинь зовлон гэлж байна. Есүс баригдаад, тийм ээ, очоод ташуурдуулсан. Тэгээд тийшээ чирэгдэн яваад загалмай дээр цовлогдсон 6 цагийн дараа тэр өөд болдог. Илч Паул бол бүх насаараа ийш тийшээ явангаа ямар их зовлон авсан бэлээ. За магадгүй энэ зовлон авсан зовж байсан тэр цаг хугацааг нь бодож үзэх юм бол Паулын, тийм ээ, Есүстэй уулзснаас ахуулаад Ромд очин толгоогоо тастуулан өөхөх хүртлээ тэр чигтээ зовлон байгаа юм. Тэгэхээр үүнийг Илч Паул хэлэхдээ би Христийг дуурайдаг шиг гэсэн. Паул Христийн сайн мэдээг тараага зогсохгүй. Христ Паулын биеэр дамжуулан илэрсэн байна. Тэгэхээр Христ Паулын биеэр дамжуулан дахин дүрээ олсон байх нэ. Есүс хэлсэн: намайг харсан нь харсан хүн нь эцгийг харсан гэсэн, тийм ээ. Илч Паул хэлэхдээ за энэ Есүс Паулын биеэр дамжуулан хүний биеэр дамжуулан дахин дүрээ олсон гэж хэлж болно. Би биедээ Христийн оромнуудтай гэсэн шүү дээ. Тэгэхээр би Христийг дуурайдаг шиг та нар ч намайг дуурай. Тэгэхээр Есүс Паулын биеэр дамжуулан дахин гарч ирсэн гэсэн үг. Есүсийн зовлон Паулын амьдралаар дамжуулан Христийн зовлон дахин бий болсон, харагдсан. Тэгээ Колосай 1 дээр харуул Илч Паул Христийн үлдсэн зовлон би биедээ дүүрэгдэг гэсэн. Үлдсэн зовлон гэдэг нь юу вэ? Христ зовлон үлдээсэн үү? Христ Есүс загалмай дээр совлогдсон үхэж биднийг аврагдан аварж өгөн. Энэ сайн мэдээг тараахад авах зовлон харин Паул биедээ дүүргэсэн гэж байгаа юм. Гайхалтай байгаа зү тэ. Сая Галат 2:20 дээр уншсан шүү дээ. Би Христтэй хамт цовдлогдсон гэсэн баг. Паул хизээ Христтэй хамт загалмай дээр цовдлогдсон бilé? Есүс загалмай дээр цовдлогдсон Есүс бол мужааны хүү Есүст итгэдэг хүмүүсийг хавчна гэдэл явж байсан шүү дээ. Гэтэл Паул юуг ойлгосон бэ? Есүс үхсэн нь миний төлөө үхжээ. Би ч Есүсийг үхэх үед түүн дотор хамт үхжээ. За тиймээс 2 дугаар Коринт 5:14 дээр харах юм бол нэг нь бүгдийн төлөө үхсэн тул бүгд үхсэн гэж бид ятгахцаа. Есүс үхсэн нь бүх хүн үхсэнтэй адилхан юм. Бид нар үхэх ёстой байсан, гэтэл Есүс үхэх үед Есүсийн тэр үхэл нь нэгэсэндээ миний үхэл юм а гэж байгаа юм. Есүст итгэдэг хүн Есүсийн загалмай дээр үхэн цусаа урсгах үед би ч гэсэн бид нар бүгдээрээ тэр дотор хамт үхсэн гэж хэлж байгаа юм. Тийм учраас би Христтэй хамт цовдлогдсон гэж хэлсэн. Зөвхөн Илч Паул ч биш. Бид нар ч гэсэн Есүст итгэн Есүс гэм нүгэлгүй тэр нэгэн над шиг гинтний өмнөөс үхэж би үхэх ёстой байтал Есүс үхсэн байна. Үхсэн. Нүглийн хөлс бол үхэл. Есүс үхснээр миний нүглийн хөлс бүгд төлөгдсөн байгаа. Тэгээд Есүс цусаа урсган миний гмийг мөнхөд угаасаа. 1-р Петр 1:18 дээр харах юм бол бид нар нүглээ уучлуулсан нь алт мөнгө мэтийн устдах зүйлсээр бус харин Христийн үнэт цусаар золигдсон гэсэн. Христийн үнэт цус. Есүсийн үхэл бол миний үхэл юм. Есүсийн цус бол миний гмийг бүгдийг нь мөнхөд угааж өгсөн. Түүний төлөө урссан. Есүсийн үхэл болон Есүсийн цус тэр чигтээ миний төлөө юм аа. Есүст итгэнэ гэдэг чинь Есүстэй нэг болохыг хэлж байна. За мөн би Христтэй хамт цовдлогдсон гэсэн. Энэ нь гэм нүглийн асуудал нь шийдвэрлэгдэж тэр гэмтний хувь тавилан нь дууссан байгаа. Есүсийг дахин амьлах үед Есүстэй хамт би ч дахин амьлсан. Бид нар баптизм хүртэхдээ усан дотор ордог шүү дээ. Тэр нь юу хэлж байгаа вэ? Есүс 3 дугаар Матай 3 дээр хэлэхдээ Йордан гол дээр очиод баптизм хүртдэг. Илч баптист Иохан дээр очисон тийм ээ. Гэмгүй нэгэн яагаад баптизм хүртэж байгаа вэ? Гэмтнийг төлөөлж байгаа юм. Усанд орохдоо оршуулгадсан уснаас гарч ирэхдээ дахин амьлж байна. Тэгээд тэр үед Тэнгэр нээгдсэн гэж байгаа. Тэнгэрийн үд нээгдсэн гэдэг чинь Есүсийг үхэхээс өмнө гэм нүглээс болоод Тэнгэр хаалттай байсан. Есүс дахин амьснаар Тэнгэрийн үд нээгдсэн байна. Бурхан бидэнтэй хамт байж бид нар Бурханы өмнө очино. Гайхалтай тийм үү? Тэгэхээр Матай 3 дугаар бүлэг дээр харах юм бол Тэнгэрийн үд нээгдэн тэндээс дуу гарахдаа хайрт хүмүүн тэр юм таалал минь түнд оршдгоо гэж хэлсэн байна. Тэгэхээр Есүсийг хэлэхдээ хайрт хүмүүн тэр юм гэж хэлсэн байна. Тэгэхээр Есүс дотор байгаа бидний төлөө бүх хүний төлөө хэлж өгсөн үг байна. Бид нар аврагдах үед эзэнтэй хамт үхэж, эзэнтэй хамт оршуулагдан, эзэнтэй хамт дахин амьсан. Ариун сүнс айлдах үедээ хайрт хүмүүн тэр юм таалал минь түнд оршино. Тэгэхээр аврагдсан хүн бол хайрлагдсан хүүн. Тэр Тэнгэрийн үүд нээгдэж Бурхан бидний төлөө бидэнтэй хамт байгаа гэж хэлсэн байгаа. Тэгэхээр Есүс дотор байна гэдэг нь биднийх болж байна. Тэгэхээр Паул ч хэлэхдээ би Христтэй хамт цовдлогдсон. Зөвхөн Паул ч биш. Бид нар ч бас Есүсийг үхэх үед түүнтэй хамт үхсэн гэж хэлж байгаа юм. Нэг нь бүгдийн төлөө үхсэн тул бүгд үхсэн гэж бид ятгагдсан. Би ч гэсэн үхсэн, бид нар бүгдээрээ үхсэн. Есүсийг амьлах үед бид бүгдээрээ амьлсан. Есүсийн үхэл болон дахин амьлалаар дамжуулан бид нэр шинэ хүн болж төрсөн гэж байгаа юм. Би Христтэй хамт цовдлогдсон. Одоо амьдарч байгаа нь би биш, харин миний дотор Христ амьдарч байгаа юм аа. Аврагсны дараа бол миний дотор хэн байгаа вэ? Эзэн. Тэр өдөр би та нарын дотор, та нар миний дотор байхыг та нар мэднэ. Эзэнтэй би нэг болно гэж байгаа. Христ миний дотор амьдарч буй хэрэг юм а гэсэн. Аврагдсан хүн бол эзэнтэй хамт загалмай дээр үхэж хуучин хүн нь оршуулагдан энэ ертөнцийн тийм найдвар тэр бүхий л зүйл чинь одоо оршуулган дээр булшин дээр очиод дуустдаг шүү дээ. Чимээгүй болдог. Тэр булшин дээр очивол чив чимээгүй. Бүх зүйл дууссан. Булшин дотроо ямар нэгэн энэ ертөнцийн төлөө хүсэл, зориг, өөрийнх нь тэр хийхийг хүссэн зүйл гэл байх болов чив чимээгүй байдаг. Тэгэхээр бүхий л хүмүүс өөрсдийнхөө гэм нүглийн тэр хүсэл тэмүүлэл Тэр дундаа байж байгаад аврагдаад эзэнтэй хамт оршуулагдан тэр хуучин хүн одоо дууссан. Би Христтэй хамт цовдлогдсон, үхсэн гэдэг чинь энэ чинь зүгээр нэг хэлсэн үг үү? Бид нар ч эзэнтэй хамт үхэж түүнтэй оршуулгдсан байгаа. Би дууссан шүү дээ. Есүс гүйцэлдлээ гэж хэлэх үед миний бүхий л гим нүгэл дуусаа зогсохгүй, би тэр чигтээ дууссан байна. Энэ ертөнцийн төлөх санаа зовнил, айдас энэ бүхий л зүйл дууссан. Одоо амьдарч байгаа нь би биш, миний дотор Христ амьдарч байгаа юм. Аврагдсан хүний дотор зүрх сэтгэлд нь Христ оршдог. Харсан уу? Эзэн харагдахгүй шүү дээ. Гэтэ аврагдсан хүний дотор эзэн оршдог гэж хэлсэн байгаа. Тэр өдөр би та нарын дотор, та нар миний дотор байхыг тэр өдөр та нар мэдэх болно. Одоо би амьдарч байгаа биш, миний дотор Христ амьдарч байгаа юм. Христ эзэн надад мөнхийн ам болсон байна. Эзэн миний энэ амьдралын маань эзэн нь болсон байгаа юм. Эзэн хүсэж байгаа зүйлийг би ч хүсэж, эзний бодож байгааг ч би бодож, эзний хийх гэж байгааг нь ч би хийнэ. Эзний дургүй зүйлийг нь ч би дургүй байна. Одоо бол би амьдарч байгаа биш ээ. Миний дотор Христ амьдарч байгаа. Эзэн миний амьдралын маань эзэн болчих юм бол эзэн надаар дамжуулан, тийм ээ, биднийг ч гэсэн жижиг Есүс гэж хэлдэг мэдхүү. 1-р Коринт 12-ийн 12 дээр харах юм бол одоо бүх Христэд итгэгч бүх хүмүүс нэгэн сүнсээр нэг бие болсон. Тэгэхээр олон байгаа бид нэг сүнсэн дотор нэг болсон. Христ болсон гэж хэлж байгаа. Тэгэхээр аврагдсан хүн Христ юм аа. Өчүүхэн Христ гэж. За, тийм үг байдаг байна уу? Библиэс харж үзье. 1-р Коринт 12. 1-р Коринт 12-ийн 12-ыг харъя. 1-р Коринт 12-ийн 12 хамт уншъя. Биеийн нэг атлаа олон эргэтэнтэй байдагчлан биеийн бүх эргэтэн хэдийгээр олон боловч нэг бие болдог. Христ ч мөн тийм билээ. За, биеийн нэг атлаа олон эргэтэнтэй гэсэн. Энэ биед маань гар, хөл, олон эргэтнүүд байгаа. Мөн тэр эргэтэн хэдийгээр олон боловч нэг бие болдог. Тийм биз дээ? Нэг бие болдог шиг Христ ч мөн тийм билээ. Энэ юу гэсэн үг вэ? Христ гэж байна. Эзэн бид нар хамтдаа байж ич Христ юм аа. Христ гэдэг чинь тослогдсон нэгэн гэсэн үг. Би эзэн дотор байж, эзэн миний дотор оршин байна. Эзэнтэй холбогдсон байна. Тиймээс бид нар ч тослогдсон нэг юм аа. Христ бахна. Христ ч тийм билээ гэсэн, тийм ээ. Бид нар бол жижиг Христ юм. Ягаад гэвэл бидний дотор эзэн байж байгаа. Энэ их гайхалтай зүйл юм аа. Үүнийг бид нар яг жинхнээс нь итгэх ёстой. Одоо би амьдарч байгаа ш, миний дотор Христ амьдарч байгаа юм. Үргэлж амьдарч байгаа шүү дээ Христ. Одоо би махбодтой амьдарч байгаа нь намайг хайрлаж миний төлөө өөрийгөө орхисон Бурхны хүүд итгэх итгэлээр амьдарч байгаа хэрэг. Би одоо махбодтой амьдарч байгаа нь миний намайг хайрлаж миний төлөө өөрийгөө орхисон гэсэн. Есүс намайг хайрлаж миний төлөө тэр ариун нэгэн өөрийгөө орхисон. Тэр нэг юм. Тэрээр намайг авраа зогсохгүй. Тэр хол байдгийн биш, харин миний дотор байдаг. Христ шүү дээ. 2-р Коринт 5:13 дээр харах юм бол та нар итгэл байгаа эсгээ шалга, өөрсдөө судал гин. Миний итгэл жинхэнэ үгүй юу гэдгийг шалга. Христ та нарын дотор байгааг та нар өөрсдөө мэддэггүй юм уу? Христ та нарын дотор байгааг мэдэхгүй байгаа бол, хэрвээ та нарт байхгүй бол та нар орхигдсон нэг юм аа. Аврагдсан хүн бол тэр хүний дотор Христ байдаг. Ром 8:9 дээр Христийн сүнс байхгүй бол тэр түүнийх биш ээ. Христийн сүнс миний дотор байдаг. Эзэн миний сэтгэл дотор, би эзнийхээ дотор байна. Яг усан үзмийн зүйрлэл шиг. Тэр усан үзмийн зүйрлэл шиг. Эзэн миний дотор. Би эзний дотор. Эзэн бит хоёр салгах боломжтой юм. Эзэн хаана байгаа вэ? Тэр сансар огторгууг удирдан бурхан байж байгаа. Энэ жигсэн байна. Миний дотор ч байна. Энэ бол бид бүхний мэдлэгээр тайлбарлахын аргагүй зүйл. Байгаа гэж байгаа бол байгаа л гэсэн үг. Амьд байгаа нь би биш, харин миний дотор амьдардаг Христ юм аа. Идүгэ махбоддоо миний амьдарч байгаа нь намайг хайрлаж миний төлөө өөрийгөө өргөсөн Бурхны хүүд итгэх итгэлээр амьдарч байгаа хэрэг юм аа. Тэр итгэл дотор амьдарч байна. Эзний хүсэж байгаа зүйлийг би ч хүсэж, эзний хийх гэж байгаа зүйлийг би ч хийнэ. Эзэн хэрвээ хүсэхгүй байгаа бол би ч хүсэхгүй. Хичнээн тиймээс эзэн бидний амьдралын маань эзэн болох хэрэгтэй. Үнэхээр яг тэр жинхэнэ Христ итгэгч хүний амьдрал бол тэр юм. Эзэн одоо би амьдарч байгаа харин Христ амьдарч байгаа. Эзэн миний энэ амьдралыг удирддаг. Амьдралын маань эзэн нь гэсэн үг шүү дээ. Галаат номноос түр харцгаая. Галаат 5-ын 24. 24-ыг харъя. Галаат 5-ын 24. Хамт уншицгаая. Христ Есүс хамаатай хүмүүс өөрсдийн махбодыг бузар хүсэл тачааллын хамт загалмайд цовдолсон. Христ Есүс хамаатай хүмүүс гэж байна. Тэгэхээр аврагдсан хүнийг Христ Есүсийн хүмүүс гэж хэлсэн байна. Их гоё нэр байгаа үстэй. Христ Есүсийн хүмүүс. Христиан. За энэ христиан гэдэг үгийг хамаагүй хэрэгж болдоггүй. Зарим нэг компани дарах юм бол нөгөө тэр христиан гэж хэлээ штэ. Тэр хүн чинь Христэд итгэгч гэж хэлээ. Сүмд явдаг гэд сүмд явлаа гэд Христэд итгэгч үү? Сүмд явдаг хүнийг Христэд итгэгч гэж болохгүй. Христиан гэдэг чинь Христ түүний дотор байгаа гэжсэн үг шүү дээ. Христийн сүнс байхгүй бол тэр түүнийх биш ээ. Христ дотор нь байгаа хүн тэр бол Христийн хүн юм. Дахин төрсөн хүн. Христ түүний дотор оршдог хүн. Христ түүний дотор эзэн болсон нэгэн. Тийм хүнийг Христ итгэгч, христиан, Христийн хүн гэж хэлнэ. Тэр түүний дотор хэрвээ Христ байхгүй бол тэр хүн Христ их биш. Тийм ээ? Та нар итгэлд байгаа эсхийг шалга өөрсдөө судал гэсэн. Чиний үнэхээр тэр жинхэнэ итгэл Бурхныг хүлээн зөвшөөрж байгаа жинхэнэ итгэл үү гэдгийг шалгаж сорж үзье. Юугаар вэ? Үгээр. Үгийн дагуу аврагдаж, үгийн дагуу дахин төрж, үгийн дагуу тэр ариун сүнс ирсэн үү? Эзэн миний дотор үнэхээр эзэн болсон уу? Тэр үнэнд итгэж байна уу? Магадгүй Христ байхгүй байх юм бол тэр итгэл бол хаягдсан итгэл юм. Бурхныг хүлээн зөвшөөрөхгүй байгаа итгэл. Тэгэхээр Христэд итгэгч гэж хэлэгдлээ гэж Христэд итгэгч болдог юм биш. Христийн шашинтан гэдэг чинь Христэд итгэгч биш шүү дээ. Христийн шашинтан бол олон байгаа. Христэд итгэгч бол цөөхөн. Тиймээс Христ Есүст хамаатай хүмүүс өөрсдийн махбодыг бузар хүсэл тачааллын хам загалмай цовдолсон. Энэ махбодтойгоо хамт тийм ээ бид бүхэнд бүгдэнд нь хүсэл бузар хүсэл байгаа шүү дээ. Түүнийгээ загалмай зовдолсон гэж байна. Аврагсны дараач тэр бузар хүсэл гарах үе байдаг. Үе чи чинь үхээгүй илүү яагаад гараад ирвэ? Аа тийштэй үхсэн штэ. Нэрээ тийм байна. Тэгэхээр Есүс Лук 9:23 дээр харах юм бол хэн миний араас дагахыг хүснэ. Тэр хүн өөрийгөө үгүйсгэн өдөр бүр загалмаагаа үрч намайг даг. Тэгээ аврагдсаны дараа эзний дагаа явж байгаа амьдрал тийм үү? Эзэн явбал би ч явнаа. Эзэн зогсвол би ч зогсноо. Тэгэхээр эзэн явъя гэвэл яваад, эзэн энд бай гэх юм бол байгаад тэрийг хэлж байгаа. Тиймээс хинч бай миний араас дагахыг хүсвэл тэр өөрийгөө үгүйсгэнэ. Өөрийгөө үгүйсгэнэ гэдэг чинь өөрийнхөө зорилго, өөрийн хүсэл тэр бүх зүйлээ. Тэрийг хаях хэрэгтэй. Үхчихсэн шүү дээ, тийм үү? Түүний төлөө эзэн үхсэн биз дээ. Өөрийгөө үгүйсгэх хэрэгтэй. Өөрийгөө үгүйсгэж, өөрийнхөө загалмайг үүрэн идэвхгүй талаараа өөрийгөө үгүйсгэн, яг идэвхтэй талаараа загалмайгаа үүрээд. Загалмай гэдэг нь юу вэ? Есүс загалмай дээр үхэхээс өмнө хамгийн сүүлд Гетсеманы залбирал байгаа, тийм үү? Матай 26-гийн 39 дээр эцэг минь болж өгвөл надаас энэ аягийг өнгөрүүлээч. Есүсийн өмнө за тэр үхлийн эмтэй аяга байж байна. Бүх хүмүүсийн, бүх ертөнцийн хүмүүсийн гэм нүглийнх нь шүүлт хараал байж байгаа юм. Есүс гэм нүгэлгүй тэрээр түүнийг уугаад үхэх ёстой. Есүс хэрвээ уухгүй бол тэр нь Есүсээс өнгөрөөд бид нар түүнийг уугаад там руу явах ёстой болно. Есүс бидний адил яг адилхан махбодтой байсан. Есүс юдэчүүдэд Ромын цэргүүдэд алгадуулаад, нулимуулан, хараалгуулж тэр ичгүүрийг Есүс ч гэсэн яг адилхан тэр ичгүүрийн сонжуурыг мэдэрсэн байна. Есүс бидэнтэй яг л адилхан өлсөж, хоолгүй бол өлсдөг, цангадаг. Есүс хэдэн удаа ч уйлж байсан шүү дээ, тийм үү? Бидэртэй яг адилхан махбодтой байсан. Гинэт л одоо баригдаад л, тийм ээ? Өөрөө бүр яах чаргагүй баригдаж яваад өөхөх болсон бол одоо хамаа алга Есүс өөхөх ёстой байна. Гэтэл хүний авах ёстой байсан тэр бүхий л ичгүүр зовлон Есүс авсан байна. Тэрийг Есүс хэлэхдээ энэ аягийг надаас өнгөрүүлээч гэж мэдэж байсан баг. Тэр ичгүүрийн, тэр зовлонгийн аяга хэрвээ Есүсээс өнгөрүүл яах вэ? Бид нар түүнийг ууж там руу явах ёстой болно. Гэхдээ бидний авах ёстой байсан хараал шийтгэлийг Есүсийн өмнө тавигдсан байгаа юм. Тэрийг юу гэж хэлсэн бэ? Гэхдээ миний хүслээр бас харин эцэг таны хүслээр болго гэж хэлсэн байгаа. Тэгэхээр эцгийн хүсэл бол гэм нүгэлгүй бурхны цор ганц хүү хүний авах ёстой хараал шийтгэлийг аваад бүхий л гэм нүглийн тэр зовлонгийн аягийг нь тэр үхлийн эмтэй аягийг уугаад Есүс үхснээр бидний дээгүүр энэ шүүлт өнгөрнө. За алгаслын үеэр тэр ууган хүү өөхөх гамшиг байсан, тийм ээ? Тэгэх юм бол хон юм уу ямааг нядлаад цусыг нь хаалга хатвчандаа төрөх гэсэн байгаа. Гэтэл 12-ийн 13 дээр би цусыг хараад та нарыг алгаснаа. Сүрэл та нар дээр буухгүй гэсэн байгаа. Тэр ууган хүү өөхөх тэр гамшиг ирлээ. Цус түрхэстэй байх юм бол энэ айлын хүү хүүгийн өмнөөс хонь өгчээ. Pass over. Өнгөрөн одно. Эзэн тэр цусыг баярын хуурганы тэр цусыг харах үед эзэн чамайг алгасах болно. Тэгэхээр бид нэр нүгэлдээ баригдсан хүмүүс байсан. Есүсийн цусыг яг итгэх үед тэр нь миний сэтгэл түрхэгдэж Бурхан түүнийг хараад энэ хүн аль хэдийн үхжээ. Дууссан байна гэд өнгөрөөд явна. Энэ бол pass over юм. Өнгөрсөн байна. За тиймээс өөрийгөө үгүйсгэнэ гэдэг чинь миний төлөө энэ гэм нүглээс болж эзэн үхсэн шүү дээ. Цусаа урсгасан шүү дээ. Би дахиад энэ гэм нүгэл дотроо амьдраад байх уу? Өөрийнхөө бүхий л зүйлийг үгүйсгэнэ. Түүнийг хаяхыг хэлж байна, тийм ээ? Одоо миний дотор эзэн байгаа. Тиймээс өөрийгөө үгүйсгэж өөрийнхөө загалмайг үүрэх ёстой. Энэ юу вэ? Зовлон хэлж байна. Тийм ээ? Идэвхгүй талаараа өөрийгөө үгүйсгэж яг тэр идэвхтэй талаараа загалмайгаа үүрэхэ гэж хэлсэн байна. Тэгэхээр бид нар эзнийг дагаад явна гэдэг чинь загалмайгаа үүрээд явдаг. Өдөр бүр шүү дээ, өдөр бүр. Багш нь одоо тэр тэрэг төрчихсөн. Ингээл өгсүр газар руу хөлсөө урсгаал явж байна. Гэтэл шавын хойно нь ингээл өөрийгөө сэвүүртчихсэн дуу аялаа явж ивэл яах вэ? Энд чи хамтдаа түрээд гарах хэрэгтэй биз дээ. Эзэн загалмайгаа үүрээд явж байхад би дуугаа аялаад л загалмай үүрсэн эзнийг ингээл зүгээр хойноос нь харсан шигээ яваад байх уу? Гэтэл эзний явсан тэр алхам мөр бүр хөлөс, нулимс, цус түүнд наалтсан байгаа. Түүнд тэр замаар Петр ч явсан, Паул ч явсан. Бүгд тэр алхам дээр нь мөрөн дээр нь тааруулаа явсан. Бид нар ч тэр мөрөн дээр тааруулж явах ёстой. Хүмүүсээ бид нар итгэлийн амьдрал маань үнэхээр тууштай байх ёстой. Үнэхээр хатуу чанд сахих ёстой. Тэр нэг алхам бүрийг эзний тэр мөрөн дээр нь тааруулаад бид нар ч явах ёстой. Тэгвэл яах вэ? Зүгээр л өөрийнхөө нэг хэрэгцээгээр амьдрал эзний өдөр нэг магтан дуулаад залбираал энийг одоо энийг мөргөл гэдэг үлээ. Мөргөл гэдэг чинь тийм зүйл биш ээ. Библиэлд цуглаад мөргөл үлдгэсэн байна уу? Тэр мөргөлийн цагийг эхлүүлээ дуусгах гэсэн юм байдаг уу? Ром 12-ийн 1 дээр харах юм бол нэгээс ахуулаад харах юм бол энэ үеийн явдал нийцэлгүй харин оюун санаагаа шинчилж өөрчлөгдөн тэгвэл Бурхны сайн тааламж төгс төгөлдөр хүсэл юу болохыг таних болно. Өөрсдийн биеийг Бурханд тааламжтай амьд ариун тахил болгож өрг. Тэгэхээр энэ тахилыг чинь эзэнд өргөдөг. Энэ бол та нарын сүнслэг мөргөл мөө. Бурхны тааламжид сайн төгс төгөлдөр таалал юу болохыг мэдэх энэ чинь жинхэнэ мөргөл юм. Бурхны үгнээс ямар ч хамааралгүй амьдарч байж мөргөл үлднэ л гэдэг. Бурхан бол сүнс учир түүнд мөргөгч нь сүнслэгээр мөргөх ёстой. Үннээр мөргөх ёстой гэсэн. Бурхан бол махбод биш ээ. Тэр магтан дуу хичнээн сайн дуулаад тэр мөрөглөө хичнээн одоо үннээр сүнслэгээр хийж байна. Түүнийг бурхан харах уу? Бурхан биднэртэй адилхан махбод биш учраас тийм зүйлийг харж чадахгүй. Бидний сэтгэлийг харна. Бурхан сүнс учир мөргөгч нь сүнсээрээ үннээр мөргөх ёстой. Тэгэхээр сүнс үнэн дотор яг тэрний дагуу амьдарч байгаа нь өөрөө сүнслэг мөргөл юм аа. Тэгэл мөргөл үйлдэнэ гэл тэгэхээр үнэхээр гайхалтай тийм. Би дунд ангид байхад эзний өдөр сүмд очино. Тэгэн бол нэг настай пастор тэр урд ингээл зогсчихсон. Бүгдээрээ хамтдаа мөрөглөө үлдъя. Мөрөглөө үлдэж байгаа нэг нь сүнсээрээ үннээр мөргөх ёстой. Тэр одоо мөргөл үү? Бурхнаар тоглоом шоглоом хийж байгаа юу? Бурхныг ямар шүтэн болгож байгаа биш. Тэгэхээр бидний ярьж байгаа, бодож байгаа, үйлдэж байгаа бүхий л зүйл Бурхны сайн тааламж, төгс төгөлдөр таалал тэр дотор амьдрах нь энэ бүхий л амьдрал маань өөрөө амьд бөгөөд сүнслэг мөргөл юм а гэсэн байна. Энэ нь мөргөл биш үү? А тиймээс Христ Есүсийн хүмүүс энэ махбодоо загалмай дээр цовдлсон. Бидний дотор тэр бузар хүсэл махбод байгаа. Одоо хүртэл энэ үхээгүй байж буй шүү. За тийм учраас Паул хэлэхдээ би өдөр бүр үхдэгэ гэж хэлсэн байгаа. Өдөр бүр загалмайгаа үүрээд. Загалмайг өдөр болгон үүрнэ. Өдөр болгон үхэх ёстой. Хэрвээ энэ гараад ирэх юм бол чи үхээ үсттэй. Чи одоо хүртэл үхээгүй байна уу? Үхүүлэх хэрэгтэй. Тэр бузар хүсэл махбодын тачаал түүнийг загалмай дээр судлан үхүүлэх ёстой. Галаат 5:25 байна. Тиймээс хэрэг бид сүнс дотор амьд байгаа бол мөн сүнс дотор явцгаая. 26 бид нэг нэгнээ өдөн сэрөөхгүй өөр зураа атаархан сархихгүй байцгаая. Тийм ээ. Тиймээс хэрэг бид сүнс дотор амьд байгаа бол гэсэн байна. Сүнс миний дотор байгаа бол сүнс дотор явцгаая. Сүнс миний дотор байгаа бол сүнсний дагуу явах хэрэгтэй үстэй. Ариун сүнсний дагуу миний дотор эзэн байгаа бол би амьдарч байгаа биш. Миний дотор Христ амьдарч байна. Миний бодол, миний бүхий л төлөвлөгөө түүнийгээ хаяад миний дотор байгаа Эзний хүслийн дагуу амьдрах ёстой биш үү? Ариун сүнс бол эзний хүслийн дагуу амьдрахаар өдөр бүр өөрийгөө үгүйсгэн өдөр бүр өөрийнхөө загалмайг үүрээд, загалмай бол үхлийг хэлж байгаа. Намайг даг. Эзнийг дагах ёстой. Хаашаач бай. Загалмайг үүрээд явхад Паулч загалмайг үүрж явсан, Петр ч загалмайг үүрсэн. Петр бол загалмай дээр уруугаа харан цовдлогдож өгсөн. Томас та цохиулан үхсэн гэж байгаа, чулуугаар шидүүлэн үхсэн. Ингээд амар тайван амьдарч байгаад үхсэн нэг ч хүн байхгүй. Бүгд алуулсан байдаг. Тэгвэл бид бүхэн түүний хойноос нь даган явах хэрэгтэй. Энэ амархан байх болов? Ром 8:17 дээр харах юм бол бид Бурхны хүүхдүүд юм бол өв залгамжлагчд нь ч бас муу. Бурхны өв залгамжлагч. Христтэй хамт алдаршуулгадахын тулд түүнтэй хамт зовдөг тул бид Бурхны өв залгамжлагчид бөгөөд Христийн хамтран өв залгамжлагчид юм. Бид нар Бурхны хүүхдүүд юм бол Бурхны өв залгамжлагч юм аа. Өв залгамжлагч. Христийн хамтран өв залгамжлагч. Христтэй яг адилхан тэр алдар сууг нь авах, алдаршуулгадах өв залгамжлагч юм аа. Бид бүхэн түүнтэй хамт Христтэй хамт алдаршуулгадахын тулд юуг авна гэнэ? Зовдөг гэж хэлсэн. Зовлонг. Энэ цагийн зовлонгууд бидэнд илчлэгдэх тэрхүү алдрын дэргэд юу ч биш гэж би боддгоо. Яг одоо бид бүхэн эзнийг дагаад явгангаа авж байгаа зовлон бол үнэхээр өчүүхэн. Гэхдээ эзний өмнө очиод авах алдар бол мөнхийнх юм. Энэ мөнхийн алдрыг хараад одоогийн энэ зовлонгоо сайн даваарай. Яагаад зовлон гэж хэлсэн бэ? Өөрийгөө үгүйсгэж загалмайгаа үүрээд явна гэдэг чинь зовлон байхгүй өөр юу вэ? Хүмүүсээ, Христэд итгэгч хүний амьдрал өөрөө өөртөөгөө тэмцэлдэх юм. Өөрийгөө үгүйсгэн тэр өөрийнхөө нөгөө бүхий л зүйлсүүдийг хаяад эзнийг дагаад явна. Тийм учраас зовлон шүү дээ. Тэр чинь Филиппой 1-ээс Филиппой 1-ийн 29-ийг түр харцгаая. Филиппой 1-ийн 29 хамт уншицгаая. Учир нь Христийн төлөө түүнд зөвхөн итгэх бус түүний төлөө бас зовх нь та нарт сойрхогджээ. Христийн төлөө гэж хэлсэн байна. За энэ үгэн дээр миний төлөө гэж хэлээгүй. Христийн төлөө сойрхогдсон гэнэ. Бурхан бидний нүглийг уучлсан нь ч Исая 43:25 дээр би зөвхөн би л өөрийнхөө төлөө гэмт үйлдэлийг чинь арилгаан нүглийг чинь дурсахгүй. Тэгэхээр бидний гэм нүглийг уучлсан нь ч биднийг өрөвдсөн нь хоёр дахь нь юм аа. Хамгийн эхнийх нь Бурхан алдар суугийнхаа төлөө бидний гмийг уучлсан. Яагаад вэ? Бурхны дүр төрхийн дагуу бүтээгдсэн хүн бүгдээрээ там руу явчихвал хэн хохирох вэ? Бурхны хувьд дампуурж байгаа хэрэг болно. Өөрөө хүүхэд өрүүллээ. Хүүхдүүд нь бүгдээрээ үхчихлээ. Энд чинь одоо бүтлгүүдэж байгаа хэрэг. Тэр хүнд алдар суу болох уу? Үр хүүхдүүд нь сайн сайхан байж иж эцэг ихтэй алдар суу болно. Бурхны дүр төрхийн дагуу бүтээгдсэн хүн мэдээж гэм нүгэл хийсэн ч гэлээ. Бидний гэм нүглийг уучлан биднийг аварч Бурхны алдар суунд хүргэх гэж байна. Тэр бол Бурхны алдар суу. Би зөвхөн би л өөрийнхөө төлөө гэмт үйлдэлийг чинь арилган. Аврагсны дараа биднийг үнэн дотор удирдан байгаа нь. Дуулал 23 дээр алдар нэрийнхээ төлөө зөвийн замаар намайг хөтөлдгөө. Тэгэхээр биднийг зөвийн замаар хөтөлж байгаа нь ч эзэн өөрийнхөө төлөө юм. Тэр чигтээ. Тиймээс Христтэй хамт та нарт нэгүслийг өгсөн нь гэж байгаа. Энд чинь Христийн төлөө байхгүй юу? Биднийг өрөвдсөн шалтгаан хоёр дахь нь байхгүй юу? Бид нар Христтэй Христийн төлөө аврагдсан. Бурхны алдар суугийн төлөө нь аврагдсан. Христийн төлөө та нарт нэгүслийг өгсөн нь зөвхөн та нь итгээ зогсохгүй. Итгээд аврагдаа зогсохгүй гэсэн үг. Тэгэхээр Христтэй хамт Христийн төлөө бидэнд нэгүслийг өгсөн. Бас ганцхан итгэлийг өгөө зогсохгүй зовлонгч өгсөн. Тэгэхээр зөвхөн итгээд аврагдаа зогсохгүй Христтэй хамт зовлонгч авах ёстой. Бурхны хүслийн дагуу амьдрахын тулд зовлон авах ёстой гэж. Бид нар эзэнтэй хамт алдар суг авахын тулд зовлонгч авах хэрэгтэй. Тиймээс түүний төлөө зовлон авдаг аа. Бид нар аврагдсан ч Бурхны алдар суугийн төлөө аврагдвал Бурханд баяр хөөр нь болно. Тэр жоохон хүүхэд төрсний дараа аав ээж нь ямар их баярлах вэ? Дээрээс нь эрүүл саруул өсч байвал бүр ч илүү баярлана. За хүүхэд нь аав ээжтэй үйлчлээд үнэхээр одоо цайлган сайхан амьдарч байна. Тэгвэл аав ээжийнхээ бахархал нь болно. Миний хүү, миний охин үнэхээр мундаг нь гэдэл. Тэгээ бид нар аврагдсан Бурханд баяр хөөр. Итгэл маань баг багаар өсөж байгаа нь Бурхны үгийн дагуу бид нар амьдарч байна. Бурхны үгийг дагаад амьдарч байгаа энэ бол өөрийгөө үгүйсгэж тэр эзнийг дагаад явах бидний хувьд бол зовлон. Энэ зовлон заавал ташуурдуул, заавал шоронд орж иж тэрийг зовлон гэх биш. Харин эзний хүслийн дагуу амьдрыг ивэл махбодоо эсэргүүцэх, үгүйсгэх. Энэ бүхий л зүйл хэн нэгэн хараасан ч, хэн нэгэн намайг шүүж байсан ч түүнийг төвчдөг. Надаас болж та нарыг хүмүүст оромжилж хавчиж, та нарын эсрэг зүсэн бүрийн ёрын юм худлаар ярихад, тийм ээ? Та нар ерөөлтөөе гэсэн байгаа. Тэнгэр дэх шагналж агуу юм аа. Мөн хөөрөн баясцгаа. Учир нь та нараас өмнө байсан иш үзүүлэгчдийг тэдийнхүү авцсан. Биднийг ч дээрээс нь эзнийг ч хавцсан байна. Тэгэхээр Христ итгэгчний амьдрал бол үлдсэн тэр чигтээ зовлон юм аа. Энэ ертөнцийн хүмүүсийн авдаг зовлонгоос ондоо. Эзний хүслийн дагуу авж байгаа зовлон юм. Түүнтэй хамт зовсон гэж хэлж байгаа. Филиппой түүний дараа Колосайгаас харъя. Колосай 3. Колосай 3-ын 1. Хамт уншъя. Тиймээс хэрв та нар Христтэй хамт амьлуулагдсан юм бол дээгүүрх зүйлсийг хай. Тэнд Бурхны баруун талд Христ заларч байгаа. Та нар Христтэй хамт амьлуулагдсан юм бол гэсэн байна. Эзэнтэй хамт үхэж оршуулагдан бидний гэм нүгэл шийдвэрлэгдээ. Эзэн амьлсан бол би ч эзэнтэй хамт амьлуулагдсан. Эзэнтэй хамт Христтэй хамт амьлуулагдсан юм бол. Тэгэхээр аврагдсан хүн бол Христтэй хамт амьлуулагдсан. Миний гэм нүглийг уучлахын тулд үхэж дахин амьлуулагдсан. Тийм амьлуулагдсан бол дээгүүрхийг хай гэсэн байгаа. Бурхан биднийг аварсан нь энэ газрын зүйлийг өгөхийн тулд аварсан юм биш ээ. Энэ ертөнцийн бидний олж чадахгүй янз бүрийн тийм ээ алдар ерөөлийг аваад сайхан идэж уугаад амьдрахад ийм зүйлийг өгөхийг хүсээгүй. Харин агуу алдрын тэр мөнхийн зүйлийг өгөхийг хүсэж байна. Энэ газар дээр эзний хүслийн дагуу амьдрах нь бид бүхэнд талархал болдог, баяр хөөр минь болдог. Өөрийнхөө дур зоргоор амьдраад ямар юмны талархал аз жаргал тэнд байх вэ? Тийм баяр хөөрийг бидэнд өгөхийн тулд аварсан байх уу? Тэгэхээр Христтэй хамт амьлуулагдсан бол дээгүүрхийг хай. Дээгүүрх зүйлсийг хай. Тэр өндөр өргөл тийш хандан өдөр бүр матсан явж байна. Тэгэхээр тэр өндөр тийш газар руу хандаад бид бүхэн өдөр бүр явдаг. Хизээ нэгэн өдөр тэр ариун газар бид нар очино. Тэр бүргэд жигүүр дээрээ илэн дүүлдэг шиг тийм ээ. Өдөр бүр тэр ариун мөнхийн газар руу дээгүүрх зүйлсийг хай. Тэр нь Христ Бурхны баруун талд заларч байгаа. Тэгэхээр тэнд бид бүхэн өөрийгөө хараагаад төвлөрүүлээд явах ёстой юм. За өнөөдөр жоохон богинохон орё гэж бодсон. За богинохон байх нь үгүй юу мэдэхгүй байна. За ямар ч хэлсэн үргэлжлүүлье. Исая 26 түр харцгаая. Исая 26. Исая 26-гийн 26-гийн за 26-гийн 3. За 3-ыг харъя. 26-гийн 3-ыг хамт уншийе. Танд итгэдэг учраас бодол санаа нь бат хүнийг амар тайван дотор та хамгаална. Тэгэхээр би энэ үгийг уншаад л дахин бодоод бодоод гэтэл амар тайван дотор та тэр хүнийг хамгаалдаг гэсэн байна. Бодол санаа нь бат хүнийг хамгаална гэж байна. Тэгэхээр бодол санаа нь бат хүн эзэнд бат хүн бахна. Эзэнд өөрийнхөө харааг бүр ингээд тогтоочсон хүн. Байнга л эзнийг харж байдаг. Эзнийг бодож, эзнийг дагаж явж, эзнийг даган үлдэн бүр өөрийнх нь амьдрал нь эзнээр шийдвэрлэгдсэн хүн. Зөвхөн эзэнд найддаг. Эзний алдар суугийн төлөө л амьдрдаг хүн. Эзний хүслийн дагуу амьдрий гэж бүр шийдсэн хүн. Энэ хүн бол бат хүн. Бодол санаа нь бат хүн юм. Хараагаа эзний салгаагүйгээр бүр эзэнд тогтоогоод явах ёстой. Сэтгэл нь бат хүн. Тэр хүнийг амар тайван дотор эзэн хамгаалдаг гэнэ. Амар тайван дотор гэсэн байна. Эзэн бидэнд Бурхны тэр амар тайвны үгэнд үстэй. Хүмүүсээ та бүхний дотор ямар нэгэн тухгүй тийм хуваагдсан гомдол байна уу? Юунаас болж байна? Ядууч бай, тийм ээ? Хэцүү амьдралтай ч бай. Эзэн байвал болоо үстэй. Хэрүүлтэй гэрийн бэлхэн мэдээ будаанаас амар тайван дундах хатсан далхны хилтерхийн дээр зарим хүмүүс идэх юм байгаад байхад хүртэл байнга л маргалдаж байдаг, бие биенээ үзэн ядаж байдаг. Тэгэхээр энэ махбодын зүйлийг хараад хичнээн зүрх сэтгэлд нь хуваагдсан юм сэтгэл байх юм бол тэр чинь юу вэ? Бид бүхэн хоол хүнс хувцас хунар байвал эдгээрээр сэтгэл хангалуун байх болно гэж гарч байгаа шүү дээ. Эзнийг дагаад явна гэдгээр миний амьдралын зорилгоо болгоод эзнийг өөртөө бүр ингээд холбоод тийм хүн бол бодол санаа нь бат хүн байх нэ. Тэгэхээр Бурхан тийм үнийг бүр амар тайвны дотор хамгаалдаг гэж хэлж байгаа. Зөвхөн эзэнтэй л хамт байж ивэл ядуу байсан ч зүгээр, ямар зовлон ирсэн ч зүгээр, хинч намайг юу гэж хэлж харааж ирээдэг байсан бэ? Ерөөсөө огт анхаардаггүй. Эзний явсан тэр замаар нэг алхам алхмаар урагшлаад явдаг. Эзэн тэр хүнийг хамгаалдаг юм аа. Эзнийг дагаад явна гэдэг нь одоо үнэхээр хэцүү. Өөрийнхөө хүсэл зорилгыг дагаад ингээд явах юм бол тэр хүн орж гараад яаж чигээр явах юм бэ? Илүү их залбираад эзний үгэнд дуулууртайгаар ямар ч зовлон бай түүний ард нь гардаг. Хаанч байсан эзэнтэй хамттай байдаг. Бид бүхэн бодол санаандаа бат хүн байх хэрэгтэй. Эзэн рүү тийм ээ нүдээ салгах биш. Эзнийг хараад л өөрийнхөө тэр харцыг тийш нь тогтоогоод өөрийн амьдралын зорилгоо эзнээр тавиад үхсэн ч амьдрсан ч та өөрийнхөө хүслийн дагуу болгоорой. Энэ хүн бол бодол санаа нь бат хүн юм. Тийм Христэд итгэгч хүнийг Бурхан хүсдэг, түүгээр баярладаг. Бид бүхэн бол зүгээр л нэг нэр төдий Христ итгэгч байж болохгүй. Зүгээр тийм ээ. Аврагдсан, баярлсан, талархсан гэл тэгдэг мөртлөө амьдралд нь юу ч гарч ирэхгүй бай. Тэр бол Бурханы хүсэх зүйл ерөөсөө биш ээ. Бидний сэтгэл, бидний амьдрал, үйлдэл, үг, бидний залбирал хүртэл яг шударгаар залбирдаг. Залбирах үедээ ганцаараа ингээл Бурханыг илүү хайрладаг юм санагдаж байгаа. Янз бүрийн гоё тансаг үгээр залбирлаагээ Бурхан сонсгол уу? Үү чи ёстой сайн залбирдаг юм байна. Тийм ээ, ингээл бүр урсгал ус шиг залбирдаг. Зарим хүмүүс залбирах үедээ бүр ингээл дуустдаггүй. Урсгал ус шиг гарч ил байдаг. Зарим хүмүүс нь сайн залбирч чаддаггүй. Аава, эзэн минь, аава, эзэн минь гэж байгаа дуусчихна. Тэгсэн мөртлөө бурхан мэдэж байгаа штэ. Тэгээ жоох хүүгээ тийм ээ. Ээжээ, аава, ээжээ, аава гэж сонсдог үсттэй. Бид нарыг заавал түгдрэхгүй залбирлаа гэдээ бурхан сонсох уу? Зүрх сэтгэлийг харж байгаа шүү дээ. Зүрх сэтгэлдээ байхгүй юм явах юм бол хэлэх юм бол чи юу ярьж байна? Чи сэтгэлдээ байхгүй юм яриад байна штэ. Ингэж болохгүй үсттэй. Магтан дууч адилхан. Дуулал 33-ийн 1 дээр харах юм бол чиг шудраг хүн магтан дуулган зохистой. Магтан дууны үг ямар гоё байдаг вүлээ. Итгэмжит байна гэдгээ тангаргалдаг, залбирдаг, гэрчлэл тэнд байгаа, сайн мэдээ тарааж байна, эзэн дуулууртайгаар амьдрна, тэнд өчөж байна. Тэгэхээр магтан дуу үнэхээр сайхан байдаг. Тэр нь гол нь чиг шудраг байх хэвээр. Өөрийнх нь сэтгэл байхгүй юмыг зөвхөн амаараа ярьлаа. Энэ ямар точуу биш үү, тийм үү? За тэр гүндийн шувуу гэдэг шувуу байдаг. Хүннийг яг адилхан дуугаа дүүрэж ярьдаг. Юу гэсэн бэ гэхээр эрхэм ерөнхийлөгч оо. Төрийн хэрэг та их хичээж байна. Тэр одоо өөрөө мэдэж ингэж ярих уу? Хин нэгэн байнга л заасаар байгаад зүгээр дагаад л хэлж байгаа. Точуу бас тийм байдаг үсттэй. Бид бүхэн точуу шиг тийм байвал бурхан баярлах уу? Үгүй ээ. Чи юу яриад байна? Чиний юу яриад байгааг би ойлгохгүй байна гэнэ. Бид бүхэн зөвхөн нэр төдий Христ итгэгч биш. Христ итгэгчийн хуваар үнэхээр яг Бурхны хүүхдийн ясаар Христ итгэгчийг амьдрах ёстой. Үгийн дагуу. Эзний ирэх өдөр хол биш байна. Тиймээс би амьдрч байгаа биш, харин миний дотор Христ амьдрч байгаа юм. Галат 2:20-ыг бүгдээрээ цээжлэн үсттэй. Цээжлээгүй хүмүүс нь хоолоо битгий дээрээ. Хоолоо идэх тэр цагаараа сайн цээжлээд ав. Амархан цээжлэнэ. 10 удаа уншихад л цээжлэнэ. Баян уншаад явбал цээжлэгддэг. За тиймээс бид бүхэн үнэхээр жинхэнэ Христ итгэгч хүний хуваар Бурхныг харахад үнэхээр зохистойгоор амьдардаг, зохистой Христ итгэгч хүнээр амьдрах хэрэгтэй. Энэ бол би эзэн дотор, эзэн миний дотор, эзэнтэй хамт амьдрах амьдрал юм аа. Хамт залбирая. Үнэрэнгүй Бурхан аав минь. Бид нар Бурхныг мэдэхгүй байх үед Бурхан та биднийг өрөвдөж бид нар гим нүгэл дунд байхад эзэн Есүс бидний өмнөөс өхөн урсгасан тэр үнэт цусаар бидний нүглийг мөнхөд угааж ямар ч хийсэн гавьяагүй байхад аварж өгсөн нэгүсэл талархаж байна. Бидний зүрх сэтгэл, бидний бие, сүнс бүгд эзэн та худалдан авсан тул таных үлээ. Бид энэ амьдралдаа зөвхөн эзний алдарсуу гин төлөө амьдрах туслаарай. Эзний үг ба ариун сүнсээрээ өдөр болгон биднийг шинчилж энэ газар дээр бүхий л худал хуурмаг гим нүглээс холдон эзэн таны сайн таламжид төгс төгөлдөр тааллын төлөө Бурхны төлөө амьдрахад та туслаарай. Бидний амьдралаар дамжуулж Бурхан эцэг танд алдарсуу очоосоо гэж хүсэж байна. Бидний бүхий л амьдралаа эзэндээ даатхан бидний эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен.